Улсын хэмжээнд урт настай барилгын чанар стандарт алдагдсан нурах төгсөн мэрэгжлийн байгууллагын түгэнэлттэй 51 цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж байна. Нэг үгээр хэлбэл аюултай орчинд 80 гаруй мянган хүүхэд сурч хүмүжиж байгаа маа. Эдгээр цэцэрлэгүүд багтаамжаа 2 дахин хэтрүүлж үйл ажиллагаагаа явуулж өдөр хоногийг аргацааж байна. Боловсрол шинжилгээ ухааны яам энэ асуудлыг засгийн газарт танилцуулсан ч өнөөдрийг хүртэл хөрөнгө санхүү нь шийдэгдээгүй. За Боловсролын яам бол оны өмнө 2012 оны 11 сар гэхэд бол бүх судалгаагаа гаргаад өгцөн. 12-аас 16 хүртэл гаргаад өгцөн байна. За энэ судалгаагаар бол нийт бол энэ салбарт энэ 3-4 жилийн хугацаанд бол 1100 гаад одоо сургууль цэцэрлэг дотор байрны барилга барих одоо нэн шаардлагатай судалгаа гарсан байгаа. За тэгээд энэ судалгааны дагуу ажиллаа эхлүүлэх гээд одоо бас судалгаагаа өгөө зах холбогдох газрууд нөгөөд явж байгаа эдийн засгийн хөгжлийн яамд өгөөд бас явсан байгаа. Гэтэл дахиад эдийн засгийн хөгжлийн яамнаас дахиад дөрвөн яамны одоо хөрөнгө оруулалттай холбоотой судалгааг дахин шинжилж хийхээр болсон байж байгаа. Тэгээд дахиад энэ явсан судалгааг бас одоо үндэслээд одоо хөрөнгө оруулалтууд одоо төсвүүд тавигдахаар юмшгүй байгаа юм. Миний ойлгож байгаагаар. Тэгэхээр тэрийг л одоо хүлээгээд байгаа юм болов уу гэсэн бодолтой байна. Гэтэл эдгээр барилгууд эхнээсээ нурж бяцхан хүүхдүүдийн маань амь насанд занлах хэлж байна. Үүний нэг жишээ бол өнгөрсөн 7 хоногт нийслэлийн Баянзүрх дүүргийн 59-р цэцэрлэгийн хан Таз нурсан явдал. 59-р цэцэрлэг 1968 онд байгуулагдсан. 100 хүүхдийн багтаамжтайч 183 хүүхэд хүмүждэг байна. Осол гарах өдөр 173 хүүхэд цэцэрлэгтэй байжээ. Цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоогоод байгаа хүүхдүүд гэр гэртээ хүмүжиж байна. Харин тэд цаашид хаан суралцах нь тодорхойгүй. Ашиглалтанд орсноос хойш нэг удаа буюу 2007 онд 10 сая төгрөгийн засвар хийжээ. Түүнээс хойш засвар хийгдээгүй. Жил дурсгал засварт 300 мянган төгрөг төсөлөгдөгөө. Энэ нь ганц нэг хуурсан бодаг хагарсан цонх засаад л дуусах хэмжээний мөнгө. Одоо тэ нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас бол дүгнэлт гаргахад энэхүү дүгнэлтийн дагуу бид нар бол цаашид хийх үйл ажиллагаагаа тодорхойлно. Өнөөдөр хүртэл би ярилаа да яг төрөгийн 5 дахьд очиж чалгасан байна. Тэгэхээр бол маргааш нөгөөдрөөс бол гарчна. Тэр алдлал бол үйл ажиллагааг явуулахгүй те сургууль хүмүүжүүлэгч хүүхдүүдийнхээ аюулгүй байдлын үднээс үйл ажиллагааг явуулахгүй дүнэлтийнхээ дагуу цаашид яах хэрэгэ тодорхойлно ямар ажил хийх вэ. Боловсрол шинжилгээ ухааны яам эрэх 4 жилд нийт 443 цэцэрлэг шинээр барьж ашиглалтын хугацаа хэтэрсэн 210 цэцэрлэгийг шинжлэх зорилго тавьжээ. Гэвч энэ хугацаанд яамны төлөлгөөсөөр шинээр барьсан болон шинжил засан нэг ч цэцэрлэг алгаа. Судалгааны дагуу шинээр барих болон шинжил сайжруулах 653 цэцэрлэг 342 сургууль нийт 1 их 80 700 тэрбум төгрөг шаарлагтай маа. Энэ мөнгө хизээ шийдэгдэж айдас давтсан эцгэхийн магнай тэнэх өлөө.